Тэр жилийн тэр нэг өвлийн өнтэйг яана. Дэлхийн зогсоол гэдэг тэр оргилын өндрийг яана. Хүрэн улсын буйд мухар хүүш нэртэй хүрхэд холж, өвөлжихэд нөмөр хөх буузтай. Хүрэн улсыг халуун намраа аав минь зорив. Хүүшийн өвөлжөөнд гурван нэрээр айл өвөлжив. Өвөлжөө хүрэлсэн уулсын оргил бүгд өндөр. Өндрийн дундаас тэххийн зогсоол бүр ч өндөр. Өвөлжөөнд буугаад аав хэсэг зуур ан хийв. Өвөлд бэлдээд айлууд хэсэг зуур ажил хийв. Өнтэй жилийн тэр нэг өвлийн дулаахныг хэлэх үү? Өвс цас тэгшхэн ууланд өвөлжихийн тухтайг хэлэх үү? Говийн ууланд жам ёсороо хавар ирэв. Гол бараадаж гурван нэрээрээ нүүх болов. Нэгэн өглөө аав минь намайгаа гаднаас дуудав. Нэг нүдний сундаг дурангаа гарт бариулав. Тэхийн зогсоол дээр юу байна вэ? Сайн хар гэв. Тэгж хэлснийхээ жаахан хойно санаа алдав. Үзүүр нь гурвалжин үүлэнд шүргэх оргил харагдав. Үүрээ манан өндөр дэргэх бүргэд харагдлаа. Дэргэдэх оргил нь элээд авахаар ойрхон байл. Дээрх тэнгэр нь нүдэнд орохоор үүлгүй байлаа. Тэхийн зогсоол дээр хараагаан тогтоо гэж аав минь хэлэв. Тэрүүн дээр нэг амьтан бий, олдоо гэж ахин хэллээ. Өвөлжин харагдаж нүдэнд дассан оргил үзэгдэв. Орой дээр нь эврэн сэрийсэн янгир харагдлаа. Хангай сайхан амьтныг үзээд би баяслаа. Харлаг тэх зогсож байна гэд бараг хашгирав. Аав минь дуугүй тамхиа сорсоор гэртээ орлоо. Айлын хүмүүс янгирын сургаар манайд цуглав. Цай гааж уухгүй аав минь тэгээд хэсэг суулаа. Цаанаа л гунигтай хоолой засаад ингэж ирэв. Мөнгөн оройт уулсын хишгийг их хүртлээ. Мөнхийн зогсоолтой зогссон янгирыг анх үзлээ. Ямаан усанд ноднин байсан. Тэх мөн байна. Яах аргагүй зогсоолдоо зогссон тэх мөн байна. Төрсний эцэст үхнэ гэдэг амьтны ёстой. Төрсөн нутгаа орхино гэдэг амаргүй даваа. Янгир хөдлөхөөрөө эврээ даахаа больдог юм гэнэлээ. Янгирын сүргээ гүйцэж чадахаа байдаг юм гэнэлээ. Эхээс төрсөн ууландаа эргэж ирдэг юм гэнэлээ. Эхээс унасан газраа олж хэвтдэг юм гэнэлээ. Насныхаа эцэст оргил өөд мацаж гардаг юм гэсэн. Нартад түүнийг нь Тэхийн зогсоол гэж нэрлэдэг юм гэнэлээ. Өндөр оргил дээр олон хоног зогсдог юм гэнэлээ. Өнгөрүүлсэн амьдралаа эргэж нэг хардаг юм гэнэлээ. Унталдаг ах ариухан усаа үзэж нэг баярладаг юм гэсэн. Идээлдэх сайхан бэлчээрээ харж нэг баясдаг юм гэнэлээ. Ижил орон олон сүргээ эцсийн удаа үздэг юм гэсэн. Эх болсон нутгаа сүүлчийн удаа хардаг юм гэнэлээ. Өндөр оргилоос эврэн дийлдээд хальдаг юм гэнэлээ. Өнгөт орчлонгоос нэгэн тэгээд дутдаг юм. Аавын яриаг хүн бүхэн дуугүй чагналаа. Айлын эмээ янгирыг өрөвдөн нулимс унагав. Тэрнээс хойш аав минь нэг л зовиуртай боллоо. Тэр өвөлжөөнөөс хэсэгтээ нэг л нүүхээ байв. Гурван гэрийн хонины ээлж дороон эргэнэ. Гурван хоногт манай ээлж эргээд ирнэ. Өндөр өөд хонь бүү бэлчээ гэж аав минь захина. Өглөө болгон л гаднаа сууж оргил дурна. Хүүшийн өвөлжөөнд чандмалж буусан гурван айл хүмүүсийн харааг өөртөө татсан гурвалжин оргил. Цэнхэр тэнгэрт эврэн сэрийсэн харлаг тэх. Чанх дээр нь өдөржин этгэсэн хүрэн бүргэд ийм л зураг олон хоногоор аавд минь харагдав. Энэ л зураг олон хоногоор өвөлжөөнд суулгалаа.. Нэгэн өглөө оргилыг дурандаад аав минь орж ирэв. Нэг харахнай баяртай мэшээгээд цайгаан ууж суулаа. Яг л ёсоороо хальж дээ хөөрхий гэж аав минь ярив. Яамай даа яамай хөөрхий минь гэж ижий өрөвдлөө. Маргааш өглөө нь гурван гэр маань эрт ачаалав. Манарсан бууснаас хүн мал маань зэрэг хөдөллөө. Тэхийн зогсоол оргилыг аав минь нэг эргэж харав. Төрсөн нутаг минь гэж эцэг минь нэг өөртөө хэллээ. Тэр жилийн тэр нэг өвлийн уртыг яана. Тэхийн зогсоол гэдэг тэр оргилын өндрийг яана..